За цаан сайн байцгаана уу? Өнөөдөр бид нар special хайрцагнуудын 5 дахь хайрцаг болох Avalanche гэдэг нэртэй хайрцаг задлах чинь 74 центийн үнэтэй байна. Мэдээж бид нар 100 задлана. Тэр ашигтай байна, тэр алдагдaltaй байна, туршиж үзнэ. Тэгээд хэдүүлээ харцгаая. Тэгээд тэрнээс гадна бас та нарт хэлэх урамшууллын талаар мэдээлэл байгаа. Тэрийг хэдүүлээ орж байгаа даръя да. За бид нар бол энэ Avalanche-ыг одоо задлах гэж байна. Special хайрцагнуудын одоо 5 дахь нь 74 долларын үнэтэй. Тэрнээс өмнөхтэй нөгөө урамшууллын талаар ярьчихъя. Тэр энэ сайн нэртэй хайрцаг байгаа. Хүн болгон задлах боломжгүй. Гэхдээ юу гэдэг хэн нэг нь чамааг уриад тэр кодоор нь кодыг нь ашиглах юм бол энэ одоо нээгддэг хайрцаг. Тэгээд яагаад тийм special хайрцаг байгаа юм бэ гэнгүүт 4 долларын үнэтэй мөртлөө унаж байгаа хамгийн хямдхан юм 728 байна. Тэгээ нэг ёсондоо 100% баталгаатай ашиг болно. Тэгээ ингээ харангуут 10% магадлалтай юмнуудыг харангуут 9 9 11 дунджаар 8 гаруй доллар гэхээр чинь 100% баталгаатай 100% ашиг өгдөг хайрцаг байхгүй. Тэгээ энэ кодыг мань пин коммент үлдээчихсэн. За хэдүүлээ энийг задланаа. 100-г задлахад бид нар 74 доллар хэрэгтэй байна. Хамгийн үнэтэй юм болонгуут Mac 10 Fade юм байна. Окей. За иймэрхүү хайрцагнууд ашиг өгдөг юм байна уу? Энэ өмнөхөөс мэдсэн дээ. Тэ энэний өмнөхийн өмнөх бичлэг дээр тэ энэ одоо баталгаажуулчихъя тэ хамгийн үнэтэй юм нь хямдхан юм байгаа хайрцагнууд ашигтай байдаг юм харцгаая. 100 задлаа үзье. Бүү. М. М. Өгөө даваатай байна. Хоцсон их байна. Хожигдсон цөөхөн байсан шүү. Өнгөрсөн дараагаар оо байж байгаарэ. Аа. За за 50. 337 хүрсэн. 37. Ooh, that's very good. That's very good. Тэгээ асар үнэтэй юмар тэ ингээ чамайг тэ өгөөшөө болгож байгаад хямдхан юм нь унадаг хайрцаг байснаас яг үнэндээ хямдхан юм урдаа гаргачихсан хайрцагнууд нь илүү тэ бид нарт нөмөртэй юм болов гэсэн таамаг бол байгаа. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Өмнө нь бол тэр батлагдсан. Одоо энэ удаа дахин баталж чадах нь харцгаая. А бид нар 74-ийг 63 боллоо. Сүүлийн 50 гэхээр азгүй шаалаа. Энэ Мио CS тоглохгүй Dota тоглож байна. Мио бол хурамч. Ааш. Окей. За тэгвэл Joker нь 10 долларын үнэтэй. I think we are gonna cook this shit. 51-ээр задалж байгаа. Хамгийн үнэтэй нь хамгийн үнэтэйгээ хэдэн аль нь ч унаагүй. Эхний нүрнөөс нэг нь л унасан юм байна. Окей. Оо тэр бодол маань худлаа болсон гэж юу? Энэ шаадгүй хайрцаг нөө. Ямар шаадгүй хайрцаг вэ? Оо тү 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 энэ хайрцаг битгий задлаа. Үе нэг удаа ашигтай ирэхгүй юу? Нэг удаа ганц удаа тэр хайрцаг л мундаг хайрцаг байсан юм биш үү? Окей, угаасаа хэдүүлээ сайнтай муутайг л мэдчихэж тэгээд тэ хүний сайныг нөхөрлөн байж мэддэг үлээ. За биш. Хайрцгийн сайныг бол харьцуулан байж мэддэг шүү. Энэ beast бол аймар шаадаг хайрцаг биш шүү. За. За за. За энэ баталж шүү. Оо, хэдүүлээ бас giveaway юм хийх гэж бодож исэн. Эндээс унасан хамгийн үнэтэй юмыг giveaway хийч. Бүүм. Мм. А энд гэхдээ giveaway байгаа шүү дээ. Өөрийг нэ. Энэ бас байгаа байлоо. Манай нэмдний ярьснаас giveaway хийдэг те. Энэ giveaway аймар хурдан задарч байгаа шүү найз та. Хараад энд одоо энд байна, Marble Fade энэ байна. Тэгэхээр чинь одоо дахиад өөрийг нэндэ. Окей. Paracord Fade. Paracord Fade энэ giveaway хийч. Энэ giveaway та нарыг энэ бичлэгийг үзэхэд яг үнэндээ алга болцсон байна. Задраад алга болцсон байна. 24 цаг болохгүй giveaway задарч байгаа. Гэхдээ зүгээр та нарыг ороход чинь өөр giveaway задарсан байх болно. Яг гэхдээ маргааш гоё юм задарч байгаа юм шүү дээ. Энийг би авчихсан. Энэ дотор би байгалах та. Агших. Миний нөгөө аккаунт байгалах та. Тэгээ 7580 82 хүнээс тэгээ том зурагтайнуудынх нь нэг нь би л байх хэрэгтэй даа. Энэ Excel шааж той зайлаач. А энэ би шүү дээ. Миний нөгөө аккаунт. Excel-ийг бодвол би 10 дахин бага магадлалтай. Гэхдээ зүгээр. Ёндоо байгаа тохиолдолд авна. I believe. За giveaway хийсэн. Одоо battle хийж үзцгээе. За энэ бол шаадгүй хайрцаг байна. Энэ battle-ыг үзээд хэрэг вэ нү дөө. Зүгээр хэдүү Joker-оор нь л харж ил та. Special for Mongolia гэнэ. Монголчууд зураас special гэж буцаад ороод ирсэн байна. Тэр бол аль хэдийн өмнө бид задлаа үзсэн болохоор хамаагүй. Яг үнэ хамаагүй үстэй. Хамаагүй үстэй. За харъя. Joker-ын би ашигтай байх ёстой юм санагдаа байхгүй. Сая би юу ч аваагүй шүү дээ. Одоо battle дээрээс авмаар байгаа байхгүй. Яа тэгсэн Joker-оор нь биш нээсэн байдаг шээс. Яа. Юм авцуу. За энэ бичлэгээр мань дахиад хэлье. Өмнөх бичлэгүүд дээр ч хэлсэн, энэ бичлэгэн дээр ч дахиад хэлье. Мань loadout-ны бичлэг хийх гэж байгаа шүү. Ямар loadout-тай болмоор байна манийга. Тэгээ мань тэр тэгээд улаан өнгийн байна уу? Өнгөөр нь ялгана уу? Fader ялгана уу? Тэ squad print stream цагаан тэ хүссэн юмаа бичээрэй. Мань тэр loadout чинь. Сайтан дээрээсээ хайж олоод хожоод татаад тийм цуврал болгож байгаа шүү. За. Гэхдээ яг үнэндээ давгүй авчлаа. Тийм болохоор коммент бичээрэй. Мань бүгдийг нь уншиж байгаа шүү. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаас скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Яагаад миний камер нэрээд тэйгээ дээд булан дээр биш байгаа юм бол тэгш. Энэ тэгэхээр нүүлэл албагүй ямар онцгой хайрцаг байгаа. Тэгээ энэ бичлэгийг үзээд тэгээ үнэхээр гоё хайрцаг хайж байгаа бол түрүүний тэр Beast гэдэг хайрцгийг задлаарай. Тэгээ Beast-ийн бичлэгийг үз за юу. Тэр бичлэг аймар шээс. Тэр бол шаадаг хайрцаг. Мундаг хайрцаг. Оо юу Йокостай залж байна. Шууд хүүхэн хараад дээр нь дарж байна. Намайг өвд нь орно уу? Давгүй хүн байгаас та гэхдээ Йокостай. Йокоста. За hello. Э hello. Э чарлаж байгаа юм нэг ч. За энэ чарлах. Э Тэгээ одоо нэг шарлаад яах вэ? Хамгийн үнэтэй унасан. Тэгсэн мөртлөө ашиг хийхгүй чи зайл байгаа сте үүндээ. Тийм шүү дээ. 50% ашиг чи. Онцгой. Пүү айл унааж байна. Okay. Okay. За энийг авчи. Айл trade, айл trade, айл юм мун гэхээр чинь айл манай дунд юм байл шүү. Айл дун, айл дун. Айл айл Mactan Fade. Айл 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 юм. Аа за миний мэр айл аймар ашиг. Одоо манайд нэг юм чи зайлцэл айл хөр дэндүү ашиг. Төө төө юу ч үгүй. Окей, хоёр үржиллээ. За энэ хайрцаг бол шал миний хайрцаг нэг нийл. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Манай кик дээр стрим хийж шүү. Кик руу орж стрим үзээрэй. Гуйж. Аа гуйхан жишээ. Ер нь бол хийж байгаа шүү за. Bye.